Манайхаан. За, энэ удаагийнхаа бичлэгээр би найзынхаа нүүрийг будах гэж байгаа. Тэгээд ер нь бол өнөөдөр бол би өөрөө нэг иймэрхүү мейкап хийсэн байгаа. Тэгээд найзынхаа нүүрийг хамтдаа будацгаая. Сая бол чийгшүүлэгчээ бол түрхсэн. Тэгэхээр одоо дахиад түрхсний шаардлагагүй. Тэгээд ардаас нь нарны тосоо түрхэнэ. Нарны тос нь болохоор Faberlic-ийн ийм нарны тос байгаа. Тэгээд ер нь бол нарны тос чинь их аймар зунгаалдаад л байдаг штэ тий. Энэ Faberlic-ийн нарны тос бол нэг аймар зунгаалдаж мунгаалдахгүй. Айгүй тийм гоё, тийм нөгөө шингэн бүтцтэй. Би мэргэжлийн мейкап ч юм биш гэ. Мейкап ч биш болохоор би бүр яагаад биш. Миний яасан ч мэдэх. Тийм хөлгийнх нь хамрын олон юм. За, мэдэхгүй. Гэхдээ би чиний хамраас жоохон том юм шиг байна. Чиний хөөрхөн хэлбэртэй хамар. Энэ юу? Сармаас юм уу? Гүг. Аа. Сармаас ирсэн л юу гэж хоёлаа хүслээ бодъё шүү. Манай тэгээд ер нь бол өгөгдөл сайтай болохоор тэгээд будсан шиг удаагүй юм. Уруулаа хаагаач чи уруулыг чинь нарны цэсээр будах гэдэг шүү дээ. Будаад. За, би ер нь бол гоо сайхан ч болдог юм ингээд. Мейкап ч юм болдог юм уу? Мейкап ч юм болдог юм ингээд. Нүрээ ингээд будаж мудаад ингээд үзэн үзэн нийлэх гоё санагдаад байгаа юм. За, тэгээд маяглаад байхгүй. Нэр. За, одоо ингээд жоохон гэж хөөрхөн хурууныхаа өндгөө дээр ингээд гоё. Давшаад өгөх хэрэгтэй. За, ингэх нь нөгөө арьсанд чинь ингээд цочрол өгөөд ер нь бол массаж болж өгдөг. Массаж болж өгнө. Одоо бейсээ түрхэнэ. Өмнө нь бол нэг жоохон ягаавтар өнгөтэй бейс түрхдэг байсан бол энэ удаад жоохон ногоовтор өнгөтэй бейс түрхэж байгаа. За, ер нь бол аймар тийм гоё замбраатай түрхэж чадахгүй байгаа шүү. Sorry me. За, тэгээд энэ поролоныхоо ийм талаар нь бейсээ түрхдэг, энэ талаар нь concealer түрхдэг. Тэгээ энэ талаар нь одоо бейсээ таръя. Чи үсээ битгий оролдоод дэлдэг хүн. За. За, мейкап чи хүндлээ. Яа, аймар дураар нас те. Миний би жоохон хатуу гартай юм, зөөлөн гартай байна. Нүүрээ чинь аймар хэтэрхий товшоод байна гайгүй юу? Зүгээр нүү. Камер биш над руу харна шүү. Би нүүрээ чинь будаж байгаа шүү. Камер руу хармаар байна. А тэгээ энэний дараа бол concealer тавих байгаа. Тэгээд concealer ер нь бол жоохон өөтэй тийм хэсгээр нь тавина. За, 2 хоногийн өмнө гарсан батган дээрээ. За, тухных нь хэсгээр тавьчих. Тэгээд за, энэ хэсгээр бас жоохон тавиад, энэ хамарны энэ хэсгээр бас жоохон тавиад, нүдний доод талын хөхөрсөн хэсгээр ингэж тавьдаг байгаа. Тэгээд нүдний доор үнэр хөхтэй юм уу? Гайгүй, чи надыг бодвол гайгүй. Би бол аймар хөхөрөлттэй байдаг. За, тэгээд энэ хацарны төсөө толгой гэх юм уу, энэ хэсгээр ингэж тавиад, эрүүний энэ жоохон хэсгээр тавиад ингэж байгаа. За, бүх л газарт нь л бараг тавьчлаа. Их л өөтэй юм шиг байна. Хүмүүсийн болохоор ийм нөгөө самтай ийм юугаар самнаад өгөх байгаа. Тэгээд ер нь бол нэг аймар будуулаад харгүй гоё өмсгөлтэй охин. Өмсгөл нь аймар гоё хэлбэртэй. Зэрлэг л зулгаадаг болох гэж. Зэрлэг мэрлэг бол зулгааж бол үзээгүй. За, тэгээд одоо хөмсгийнхээ төгсгөлийг жоохон өнгөн будчих. Аймар будаад ах, будалд ороод ах шаардлагагүй хөмсгөнд бол. Ер нь бол манай найз бол нүүрээ нэг аймар буддаггүй. Тэгээ би болохоор ер нь бол жоохон арай жоохон буддаг болохоор нүүрийг будаж өгч байгаа тий. Аа. Тэгэхээр бол нүүр мөр будаж болно. Манай найз бол надын нүүрийг будна гэвэл бүр аймар инээдтэй болох. Ер нь бол тэннүүдэд байдаг да ийм цайвар өнгөөс нь авч байгаа бас эхлээд суур жоохон будаад өгөх хэрэгтэй. Миний багснууд ер нь бол жоохон үс нь ширүүссэн байгаа шүү. Ойлгоорой. Жоохон гатгаж магадгүй. Зүгээр ээ. Намайг бол гатгаал юм тэгэл гатгуулаад будаал тэндээ шаарч. За, харъя да. Одоо ингээ инээд. За, гэж. Нэг нүдээр инээ. Нүдээр ингэж энийг хонхол худлаа жүжиглж нэг гэдэг юм. За, ер нь бол нүүрээ чинь өнгөө пудртнэ. За, тэгвэл гэрэл сүдлийн сүдрийн энүүгээр гоё тавиад өгье. За. Нүдлэн урлагийн наадам маадам болоод нөгөө тусгаар тогтнолын ордонд гоё байжээ. Харин тийм ээ, тэр тусгаар тогтнолын наадам. Манай хоёр сум тэнцсэн байдгийн. Манай танай хоёр тэнцлээ тий. Тийм, тэнцсэн. Тэгээд тэнцээ байж байсан чинь шүүгч нар 2 дугаар байранд манайхыг оруулаад 3 дугаар байранд тэднийхийг оруулсан байдгийн. Манай сум аймар царайлаг байсан байхаа гэж. Йоо, манай илүү царайлаг байсан шүү. Одоо хацарных нь тэрүүгээр гэрэл сүдрийг тавиад өгчээ. За, сүүдэр тавихаар жоохон хөгшин харагддаг учраас сүүдрийг энэ удаад алгасчихъя. Одоо би контур тавьж өгнө. Хөөе. Яг хүн юу чи юм хийж байгаа юм шүү. Нүдэн. Яачих гээд юм? Зарим бол Нэтэ. Өрөвдөлтэй. Одоо нэтэ. За за, ингээд аймар том нүдтэй ээж нэг аймар урт тавиад байвал бүр жоохон муухай харагдах тий. Миний чи аймар том нүдтэй байхгүй гэсэн. Аа, миний дэргэд аймар том нүдтэй бас наашаа ойртуул та тий. Яа, за хоёул жоохон камер л ойртъё. Жоохон ахаа ойрт. Тэр аймар том. Харьцаал үсттэй. Яг шүү дээ. За. За, бид нар үсье. Аа. За. Хадагтай та жоохон маш болчих. Арай жоохон тийш. Юу вэ? Арай жоохон тийш гэж. За, самар судах гэдэг байгаа зү. За. Тийм. Тэгэхээр чи нөө. Аа. Танин хүний бодох юм бол загнасаар байгаа та. Тэгэл ингэлт. Тэгэл ингэлт. Уг нь мейкап нар үнэ аймар хөөрхөн штэ. За тэнгэрээ, за жоохон тэтгэрээ. Аа хадагтай жоохон шаартараа. За, ингээд Beautiful. Honey аймар хөтөч. Honey наччия. За, уруулаа ямар өнгөөрөө будуулах вэ? Эхлээд уруулаа энүүгээр хойлоо яач чиглэж. Гэхдээ чиний гайгүй гоё чиглэх тийм үү? Аа. Ер нь л гайгүй тий. За, тийшээ доош. Чи битгий нэг бодсон бодог ярилцаж ярилцаад л да. Тэ нэр уруулаа чимэлж чадлаа яг урууланд байсан. За, тэгээд бас ч хүмүүс ингээд санаагүй ч гэсэн айгүй гоё ингээд гарчдаг. Үсэгөөд тэгээд ингээд аймар гоё шулуун шууд ингээд ширэлдэж мэрэлдэхгүй ингээд өмч үсээ угаачаад үс чинь аймар ширэлддэг штэ. Миний үсэр ингээд ширэлдэж мэрэлдэггүй аймар зөөлхөн хөвсгөр шулуун. Чи өөрийнхөө үсийг яг реклам үстэй. Энэ контур чи гоё л юм шиг. Контур гоё болсон байна. Гоё зурагдаж байна. Йоо, холоос харсан чи бүр хөөр харагдчих. Ирас. Сахилгагүй татсан ингээд. За, ер нь бол нэг будалт нь иймэрхүү боллоо. За, тэгээ бичлэгийг маань энэ хүртэл үзсэнд маш их баярлалаа. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр Энхзэл найзаагаа будсан байгаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.